Барилгын салбарт бараг өдөр бүр хүний айн нас эртсэн ноцтой осол гарсаар байна. Тухай бүрдэн асуудлыг шийдэж үйлдвэрлэлийн ослыг тэглэн гэхээсээ урьдчих, бураг өөрөөсөө зайлуулах арга хэмжээ авдаг болжээ. Тиймээс үйлдвэрчний эвлэлийн байгууллагаас засгийн газар улсын хуралд хаяглан онцгой гормоор хуралдахыг шаарджээ. Энэ зур Баянгол дүүрэгт дахин осол гарч хоёр хүн барилгын материал даруулан айн насаа алдлаа. Барилгын салбар ашиг их гэж улаач улмаар хөдөлмөрийн аюулгүй байдал зарцуулах төсөв төрлийн хөрөнгө бол 1.5% гардсаж заавчлагаа хэлбэрээр аргацаагаад өмөрдөг нь олон залуусын амиг авч байгаа шалтгаан гэдгийг хатуу сануллаа. 2020 онд үйлдвэрлэлийн 43 осол гарч үүний улмаас 10 хүн амьнасаа алдаж байсан бол 2021 онд 21 осол болж 6 хүн өрөвдөж байжээ. Харин 2022 он гарсаар хүний амиар усаж байгаа барилгын тоолм нэмэгдээд байна. Зөвхөн олон нийтэд илгуулж байгаа мэдээлэлэрхэд 6 сар 5 хүн амиа алдлаа. Үүний цаана хөдөлмөрийн чадвар алдал тахир дутуулж үлдэж байгаа олон хүн байна. Гэтэл бурууга хүлээх бас туслан гүйцэтгэх компани руугаа бухдаг цаашлаа толгой удирдлага буюу хөшигний ард байгаа даргаас уучлах үүдгийн эмгэлтэй байдал үргэлжсээр байна. Дахиад одоо хоёр залуугийн нөхцөл байдал биднийг бол одоо хэвлэл мэдээллийн зарласнаас хойш юм хэрэг гарсан гэж бол хэлж болно. Тийм учраас бол одоо шууд бид нар хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн өнгийн асуудлыг бол зөвөр ингээд барилга болгон дээр бараг осол гарч байгаа. Барилга болгон дээр нэг хүний амь нас авч оддог. Ийм нөхцөл байдал бол үүсэт байна. Тийм учраас үнэхээр одоо ашиг орлого хийх гэж ажиллаж байгаа энэ барилгын компани эзэд бол одоо энэ асуудал дээр бол шууд хариуцлага үүлэх ёстой. Томоохон барилга болгоны ард дандаа улс төр хууль хүчний байгууллагаар хамгаалулсан хэрэг төвөг гарахад дандаа дараад өнгөрөх оролддог. Хөдөлмөрийн аюулгүй байдал гэдгийг бол зөвхөн хувцас малгайхнаар төсөөлдөг. Иймэрхүү одоо соёл тогтсноос болоод одоо хайрын сайхан одоо эд бүтэж ажиллах насны бол одоо 18-аас 35 насны одоо 5 залуу нас орлоо шүү дээ үндсэндээ 3 хоногийн дотор. Хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангуулах ажлын эрүүл аюулгүй байдлыг мөрдүүлэх шашатны байгууллага ажлаа сайн хийгээгүй төлөөсийг залуус амиараа төлж байна. Тиймээс дөрөх хорооны өдрлгүүд нутаг дэвсгэртээ явагдаж байгаа барилгын үйл ажиллагаа бийжлэн байн хянах цаашлаад мэрэгжлийн хяналт зэрэг цагдаа тусгай өрмөр хяналт хийхийг шаардаж байна. Үйлдвэрчний байгууллагаас хяналтанд хүн хүчээр дэмжиж оролцоход бэлэн гэдгээ илэрхийлж байна. Одоо яг энэ барилгын эд хязгаар наадмаас өмнө одоо барилгын амжилтыг зөвхөн одоо бүгд оролцож байгаа тэр юу хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ах вэ? Одоо та бүгдийн хотоор ингээд тойроод хараарай. Хөдөлмөрийн аюулгүй байдал гэдэг нь өндөр хашаа татчихад тэний ч оруулдаггүй. Дотор нь юу болж байгааг мэдэхгүй. Энэ барилгын салбарт ажиллаж байгаа энэ залуучууд ч зүгээр ингээд шоронгийн хоригдл биш шүү дээ. Одоо энэ 16, 17, 18 насны залуучууд яг үнийг хэлэхэд наад захын хөдөлмөрийн аюулгүй байдлыг ойлголт байхгүй. Хүний хий гэсэн болгоныг л хийж байгаа. Монгол залуучууд ажиллах гэж амьдрах гэж одоо ажил хөдөлмөр хийж байгаа гутна алтай амин яваад байна. Наад захын хөдөлмөрийн аюулгүй байдал хангадаггүй. Тэгээ өглөөний одоо хар өрөөс үдшийн бүрийн шүн нотлон ингээд ажиллаулдаг. Шүнжийн өдөржийн ажиллаулдаг. Тэгээ ийм нөхцөл байдлаас бол одоо ийм харамсалтай эргүүд гараад ирж байна. Энийг одоо тоож байгаа амьтаа алгаа. Үндсэндээ нэг найр наадам одоо хууль тогтоомж гэдэг ийм байдлаар бол байж болохгүй. Ингээд ослыг тоолоод бие хамгаалаа суудаг болсон тул улсын хурл онцгой гормоор яаралтай тавлахыг шаардлаа. Түүнчлэн засгийн газар хөдөлмөрийн аюулгүй байдлаа олгоотой 6 төрлийн арга хэмжээ хэрэгжүүлэх шаардлагыг хайгилжээ. Жишээлбэл бол төрийн хэн шалгалтыг тодорхой хугацаанд хэдгаарсан шийдвэрээ цуслах, үйлдвэрлэлийн осол гарсан салбарын сайд болон орон нутгийн засаг дарга нар аж ахуйн нэгж байгууллагын удирдлагад хариуцлага тооцохыг тусгажээ.